Өдрийн мэнд төргийн хэрхэн үзэгчтэй юу бэслээд та хамтдаа үзэгч та бүхэндээ кофе юу цай юу нэвтрүүлгээ хүрэхэд бэлэн болсон байна. За үзэгч та бүхэндээ өнөөдрийн хүндтэй зочтой танилцуулаад ярилцлагаа эхлэе. Royal Олон улсын академийн одоо сургуулийн хамт олонний төлөөлөл хөрөлцөөрсөн байна. За Royal Олон улсын их сургуулийн багш доктор профессор Чинцэг хөрөлцөөрсөн байна. За мөн түнчлэн Royal Олон улсын их сургуулийн маркетингийн албаны дарга Баяр Цэнгэл хөрөлцөөрж байгаа. Өглөөний мэнд өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд төргий. За тэгэхээр кофе цай унгаа үзэгч болондоо хэрэгтэй мэдээллийг өгөөд одоо маш олон хүмүүст бас хэрэгтэй мэдээллүүдийг бид бүхэн өдөр бүр өгч байгаа. Тэгэд энэ удаад бид Royal Олон улсын их сургуулийн талаарх одоо мэдээлэл тэр дундаа бас Royal Nation гэд англи хэлний олимпиад болох гэж байгаа талаар үзэгч болондоо мэдээлэл өгөхөөр өрсөн юм аа. Тэгэд юуны төрөнд яриагаа Royal Олон улсын их сургуулийн одоо хөтөлбөрүүдтэй танилцуулж тэ одоо хэдийнээс үйл ажиллагаа явуулсан энэ талаараа танилцуулаад ярилцлагаа эхлэе. За нийт үзэгч олондоо энэ өдрийн амар амгалан айлтгал мэдчилээ. За та бүхэнтэй энэ телевизээр одоо холбогдож байгаадаа маш их баяртай байна. Royal Олон улсын их сургууль маань бол байгуулагдаад 10 гаруй жил одоо болж байгаа. За энэ хүрээндээ бол чамгүй одоо амжилт гаргасан. За нэгдүгээрт нь бол дэлхийн 120 гаруй оронд хүлийн зөвшөөрөгдөх Их Британий магадлан итгэмжлэлээр магадлан хоёр дахь удаага магадлан итгэмжлүүлсэн байгаа. За хоёрдогт нь болохоор үндэсний магадлан итгэмжлэлд бас хамрагдсан амжилттай одоо магадлан итгэмжлүүлсэн байгаа. За гуравдугаарт нь болохоор бизнесийн удирдлагын магистрийн хөтөлбөрөө бас хөтөлбөрөө магадлуулсан. Одоо ийм одоо Монголын зах зээл болон олон улсын зах зээл дээр одоо үйл ажиллагаагаа явуулах хувьд төвшөнд одоо байгаа нь бол бидний одоо амжилтын энэ одоо 10 гаруй жилийн амжилтын үндэс ээ гэж одоо харж болох юм аа. За үүнээс гадна бол манайх Монгол улстай үйл ажиллагаа явуулахаас гадна Америкийн нэгдсэн улс тийм ээ, Англи, Франц, Казахстан, Тайван, Япон, Солонгос зэрэг 10 гаруй улстай хамтарсан хөтөлбөр одоо дээр бол 2 дээр нэмэх 2 хөтөлбөр, 1 дээр нэмэх 1 хөтөлбөрүүд, оюутан солилцооны хөтөлбөрүүд энэ төр явагддгаараа бол бас онцлог байгаа. За сүүлийн одоо 2022 оны байдлаар бол 5 оюутан маань нөө Фарист гээд Солонгосын их сургуульд одоо үн төлбөргүй оюутан солилцоонд одоо хамрагдаад 2 жил нөө ковид 59 хэвчээ 2 жил болоод ирж байгаа байхгүй юу. Тэгээ одоо төгсгөж байгаа манай хүмүүс. Тэгээ тэнд байсан зоо суралцсан хугацааных нь нөгөө оюутан солилцоогоор яваад ирсэн хүмүүсийнхэн дүнгийн энд нь дүүцүүлээд тэгээ одоо төгсгөөд усын шалгалтаа өгөх гээд байж байгаа. За энэ одоо давуу шинж чанар дээр тулхурлаад манайх одоо өмнө нь англи хэл дээр хөтөлбөрүүд явуулдаг байхгүй юу? Тэгэхээр солонгос гэсэн бас нэг хилтэй босноор одоо бүр илүү хөрвөх чадвартай зах зээл дээр нийлүүлэхэд бэлэн болж байна гэсэн байна шүү дээ, тийм ээ. Зах зээлийн эрэлт хэрэгцээнд тааруулаа. Гэх мэтчлэн нөгөө бизнесийн удирдлагын хөтөлбөр, за олон улсын харилцааны хөтөлбөр, төрийн удирдлагын хөтөлбөр, архитектурын хөтөлбөр энэ жилээс эхлүүлээд манайх нэг гол хөтөлбөр нэгдэж байгаа. Бүр эрэлт хэрэгцээтэй. Энэ нь болохоор нэг олон улсын иргэцэн одоо хөтөлбөр гэдэг нь одоо англи хэл дээр нь одоо бүх одоо хичээл нороод явна гэсэн. Одоо ийм магистр болон бакалаврын хөтөлбөр ингээд 6 хөтөлбөр, магистрийн 2 хөтөлбөр нийлээд 8 хөтөлбөрөөр үйл ажиллагаагаа явуулдаг сургууль байгаа. За тэгэхээр Royal сургуулийг мэдхгүй хүмүүс ер нь Монголд бол маш цөөхөн л да. Үнэхээр одоо гарч ирж байгаа төгсөгчдийн одоо чадвар чансаа ч гэсэн дэ маш өндөрт үнэлэгддэг одоо сургуулиудын нэг яа харахгүй юм уу. За дээрэс нь 21-р зуунд хамгийн их эрэлттэй байгаа зүйл бол гадаад хэлний одоо мэдлэг байгаа те. Тэгэхээр энэ мэдлэгийг бас улам дээшлүүлэхээр Англи, Солонгос, за бусад улс орнуудтай бас хамтран ажиллаж оюут нь солилцооны ажлуудыг бас өргөнөөр хийдэг нэг одоо цаашаалтай зүйл юм. Маш олон аав ээжүүд эцэгчүүд асра хамгаалагчд бол танаа сургуульд баярлаж явдаг баха гэж би хувьда боддог. За тэгэхээр Royal Nation гэдэг энэ хүү одоо англи хэлний олимпиадын талаар дэлгэнгөө мэдээлэл өгье. Миний одоо ойлгосноор бол энэ жил буюу 2022 онд 12 дугаар ангид төгсөж байгаа хүүхдүүдэд сурагчдад бас маш нээлттэй маш том хэмжээний олимпиад болж байгаа тийм энэ талаараа. А тэгэхээр манайх одоо Royal Олон улсын сургуульд хичээл сургуулийн хандлын хүл ажиллагааг англи дээр явуулдаг юм зөвхөн сургуулийн нэг. Тэгээд энэ жил 2022 онд 10 жилийн 12 дугаар анги төгсөгчдийн дунд Royal Nation нэртэй англи улсын олимпиадыг зарлж байгаа. А тухайн олимпиадын гол зорилго юу юм бэ гэхээр бид нар өсвөр үеийн залуучуудыг бас англи хэл сурах хүсэл төмслийн өмшүүлэх зорилгоор Монгол улсын хэмжээнд, олон улсын хэмжээнд хамгийн өндөр шагналын сантаа англи олимпиадыг нийт 12 дугаар анги төгсөгчдийн дунд зарлж байгаа. Тэгэхээр ерхий босхлын
21 аймаг 9 дүүргийн ерхий боловсролын сургуулиудад мэдээлэл нь хүргэгдсэн байгаа. Мөн түүнчлэн тухайн 12 дугаар ангийн хүүхдүүдийн англи хэлний төвшин мэдлэг, за Монгол улсын хэмжээнд англи хэлний хичээлийн стандарт те хэрэгжилт ямар байна гэдэгтээ бас ерөнхий тандан хийх. Мөн хамгийн том чухал зүйл нь юу? Эсэлтийн ерхий шалтын өмнөх томоохон сорилго болж байгаагаараа их даваа талтай. Тэгэхээр зөвхөн сорилго, эсэлтийн ерхий шалтын өмнөх сорилго ийм англи хэлний олимпиад төдийгүй манай сургуулийн зүгээс 50 сая төгрөгийн scholarship одоо 12 дугаар анги төгсөгч дундаас англи хэлний одоо хэлээрээ манлайлаад гарч ирж байгаа тэр сурагчдад зориулж өгч байгаа. За энэ нь юу гэхээр төлөвлөлт хөтөлбөр. Америк нэгдсэн улстай хамтарсан 2-дээ нэмэхэн 2 хөтөлбөрийн одоо 100%, 70%, 30%-ийн тэтгэлэгт хөтөлбөр болон мөнгөн шагнал одоо 2 сая төгрөгийн мөнгөн шагналтай ийм одоо олимпиад байгаа. Тэгээд тус олимпиадыг бас өсвөр үе залуучуудын англи сурах хүсэл эрмэлзлийн өдөөх зорилгоор, бүн дэмж зорилгоор MSC Coca-Cola-гийн PST брэнд бас хамтарч ажиллаж байгаа. За энэхүү олимпиадаар 200 гаруй хүүхдүүд одоо мэдлэгчийн гарын бэлэг болоод Royal Olympic сургуулийн одоо 30-100% хүртэлх тэтгэлэгт хамрагдах юм боломжийг бид нэр олгож байгаа. Тэгэхээр Royal Olympic сургууль бол хилний боловсрол Монгол улсын хэмжээнд одоо мэд ихтэй сургуулиудын дунд хамгийн их олон цагаар англи хэлний хичээл үздэгээр их онцлог. Одоо их дийлэнх сургуулиуд манай 400 гаруй цагийн хичээл үздэг бол манай сургууль бол 1400 цагийн одоо англи хэлний хичээлийг үздэг ийм онцлогтой. Тэгэхээр бидний одоо гол одоо манай сургуулийн төгсөгчдийн гол онцлог гэхээр тороож 2-3 тий хос хэлтэй төгсдөг, англи хэлний мэдлэг нэлээд өндөр төгсдөг. Тэгээд суралцсангаа scholarship аваад гадны одоо ихтэй сургуулиудад суралцах боломж нь Royal-ийн зүгээс маш ихээр олгодог. Мөн хамтарсан дэлхийн шилдэг их сургуулиудтай хамтарсан хөтөлбөрүүдийг бас нийт суралцагчдад зориулж одоо хэрэгжүүлдэг юм сургууль байгаа. Тэгэхээр Royal Nation болвол яг одоо хэл англи хэлийг шинэндээ суралцж байгаа. Мөн англи хэлтэй байснараа гадны ихтэй сургууль руу одоо тэтгэлэгт хөтөлбөр таамагдах тий өөрийгөө харуулах цаашлаад олон улсын одоо томоохон тавцанд гарч өсөлтөх хэмжээний одоо тийм болсон өчн болохт нь тийм урам өгөх зорилгоор маа сургуулийн зүгээс энэ хөө төслийг хэрэгжүүлж байгаа. Royal Nation болвол 21 аймаг 9 дүүргийн ерхий боловсролын бүх сургуулиудын 12 дугаар ангийн төгсөгч зориулаад идэвхжүүлэлт нь явж байгаа. Тэгэхээр бүртгэл болвол 4 сарын 20-нд дуусах ба. Тэгэхээр ер нь багшаасаа бас асуумаар байна л да. Хүүхэд багчууд маань, за оюутны сурагчид маань ерөнхийдөө олимпиадад орсноороо бас өөрийгөө бас нэг шат тахиулдаг гэж ойлгодог тий. Багш хүний зүгээс таваас олимпиадын талаар юу гэж харж байгаа вэ? Энийг одоо би бас бодоо суучлаа л да. Хэрвээ би сурагч байсан бол гэх тий. Хэрвээ би одоо 12 дугаар одоо ангийн сурагч байсан бол энд бол ерөөсөө би өөртөө гаарааг орно. Англи хэл үдсэн ч байсан, үзээгүй ч байсан, дунд төсөн ч байсан, ямар төвшинж байсан нөгөө англи хэлний хичээлээр тийм ээ, ээшүү өгөх, их сунгаа, сорил, 20 дугаарт нь энэ үн төлбөр багхгүй. Ороод ирэх өмнөхтэйгэл ороод ирнэ. Манай сургууль. За тэгээ 1-р байр нь бол сая төгрөний цалинтай сургууль хөвдөд бас их мөнгө штий. Тэгээж байгаа хай. Цаашдаа нөгөө нэг ихтэй сургууль сурахад төлбөрийнхаа их үсрийг олоод авчин тийм ээ. За тэгээл 2 дугаар байр нь 700 мянга, 3 дугаар байр нь 300 мянга гэх тийм ээ. Тэгээ ерөнхийдөө бол манайх англи хэлээс гадна мэрэгжлийн англи хэлтэй болгодог ороод авах шиг байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол одоо бизнес удирдлагын мэрэгжлийн бүх хичээлүүд нь англи хэлээр ордог. Англи хэлээр орохдоо дандаа нөгөө гадаадын ихтэй сургуулиудын доктор профессорууд манад ажилтдаг байхгүй юу? Тухайлбал одоо Итали улсын доктор манад байж гэн. Солонгос улсын, Филиппин улсын, Англи улсын, за тэгээд Таиланд улсын тийм ээ. За гих мэтчлэн Америкаас багш нар дандаа PhD тий доктор профессоруудад хүрчиж манай сургуульд хичээл заадаг байгаа. Энүүгээр ерөөсө дандаа 100% гадаад багш хичээл заах гэсэн үг байна шүү. Тэгэхээр тэр орчин нь бол өөрөө яг нэг Монгол хэлээр ярих нөхцөлгүй болгоод ингэж байгаа учраас өөрийн ирэхгүй нөгөө англи хэл сурахаас ерөөсө арахгүй байдалд оролцдог. Тэгэхдүүд чинь ерөөсө анхандаа яг нэг зүгээр бидний ярьж байгаа шиг ингээд ярьж байгаа мөртлөө дөрөв курс төгсгөрөө яах вэ гэхээр одоо өмнөх төгсөлтөөс инжилийн төгсөлт нь ялгаа нь солонгос хэлтэй болж мэрэгжлийн солонгос хэлтэй давхар. Тэгэхээр эн чинь нөх хөрвөх чадвартай.
дэрэс нөгөө гадаад руу явахлаараа нөгөө 100% тэтгэлэг авах. Манайх ч нөгөө өөрийнхөө гэрээтэй сургуулиуд дараа 2-2 хөтөлбөр нүн төлбөр багахгүй. Гадаад руу явахлаараа. Зөвхөн л өөрийнхөө нөгөө замынхаа зардлыг дагаад явна. Сургалт очоод байр, төлбөр тийм ээ. Энэ одоо сургалтын зардлууд нь бүгд үнгүүгээрээ бусад сургуулиудаас ялгаатай. Зөвхөн манай сургалтад гэрээээс учраас. Тэгээд энээс ингээд зогсохгүй дөнгөсөө job fairy, youth fairy басан байхгүй юу? Career fairy гээд тэгсэн чинь ерөөсөө нэртэй том пүрс компаниуд манай сургуулийн хүүхдүүдийг ерөөсөө шууд орлого өгөх тавьчих. Гэсэн чинь манай хүүхдүүд хитэн төрний цалинтай юм тэр хэл. Зүгээр цалинны сонирхсан юм байгаа байхгүй юу? Тэгээ эн чинь нөгөө өөрт аягүй бардам байгаа байхгүй юу? Тийм ээ. Ийм л одоо төвшөнд бид нар бэлтгэж байгаа юм бэ шүү гэд бас манай сургуулиудаа ингээд багш нар, эрдэмтэн багш нар тийм ээ, ажилчин албанаар бүгдээр яг нь бахархаа сууж байгаа. Хангай юу тийм энийгээрээ бас өрсөө. Сайн ахмаар хэрэгтэй байх нь тийм ээ. Тэгэхээр энэ олимпиадад орсон хүүхдүүд магадгүй цаашлаад одоо ерхий боловсролын сургуулаа төгсөөд сонгох сургууль нэр оёл олон улсын их сургууль бас байж болохоор ийм бас боломжийг бүрдүүлж өгч байна. Бас их аврагчтай санагдаж байна. Олимпиадад оролцох хүүхдүүдийн ерөнхийдөө бас нэг чадвар чансаа, хилний төвшин гэдэг ийм тавигдах шаардлагууд ямар ямар шаардлагуудыг тавьж байгаа. Гол шаардлага бол 12 дахь ангийн төгсөх ангийн сурагч байх гэдэг шаардлагатай байна. Тэгээд ерөнхийдөө бол эсэлтийн ерхий шаардлагаар англи хэллийг өгж байгаа бүх одоо сурагчдыг энэ хүү олимпиадад нээлттэй урьж байгаа. За бүртгэлийн хувьд тэгэхээр Royal International University гээд манай сургуулийн одоо пэйж хуудсан дээр олимпиадын одоо зарын дор линк цахим бүртгэл хэрэгжиж байгаа. А тухайн цахим бүртгэлээр ороод сургуулийнхаа одоо өөрийнхөө овог нэр болоод хавд хуцаа бичээд тэгээд Royal олон улсын сургууль дээр одоо ирж мандат авна 4 сарын 20-ноос өмнө. А тэгэхээр тухайн мандат маань ямар нэгэн бүртгэлийн урамжгүй за Royal Nation бол ямар ч бүртгэлийн урамжгүй болж байгаа юм тэтгэлэг төсөл. А тэгэхээр тухайн сурагчдад маань одоо цахим бүртгэлээрээ дамжаад бүртгүүлээд дараа нь Royal олон улсын сургууль дээр ирж мандатаа авч баталгаажуулаад 4 сарын 29-нд Олимпиадад оролцсон. Одоогоор одоо ерөнхийдөө нийт одоо 2017 аймаг 9 дүүргийн төлөөлөл бүхий 300 гаруй хүүхэд сурагчд бүртгүүлсэн байгаа. За энэ сурагчд маань ерөөдөө бараг олимпиадын нэг ивэнтгч байгууллагуудын одоо бэлэг болоод манай сургуулиас өгч байгаа одоо амжилттай оролцож байгаа хүүхдүүд өгөх шагналын сан нийтдээ бараг 200-аад хүүхд рүү чиглэж байгаа. Тэгэхээр бид нар гадны одоо нэг Солонгос болоод Америкстай хамтарсан хөтөлбөрүүдийнхаа хөнгөлөлт эрх хэм бичиг бас дээгүүр оноотой нэлийн гүйцэтгэл сайттай тий тухайн олимпиад гүйцэтгэл сайтаа оролцож байгаа хилний одоо авиаста мэдлэгтэй сурагч зориулаад бас scholarship тэтгэлэг өгнө. А мөн түүнчлэн одоо 100-аад хүүхдэд ивэнтгч байгуулах буюу PST брендийн бэлэг очно. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө нэг мандата одоо нөгөө цахим бүртгүүл хийлгчээд мандатаа нэ ирж авахгүй байх ч юм уу тий. А тэр нь бас болохгүй шүү сурагчтай мандатаа ингээ заавал олимпиад болохоос өмнө ирж ингээ бүртгэлээ баталгаажуулж бээр ирж бүртгэлээ баталгаажуулж авах юм шүү. А түүнчлэн Royal International University гэсэн хуудсан дээр олимпиадын одоо тухай яаж болох болох тийх хөтөлбөр мэдээлэл байнга тавигдаж байгаа. А түүнчлэн 4 сарын 29-нд өглөөний нь олимпиад нь оройн хаалтын үйл ажиллагаа нь тусгай тогтнолын их танхимд болно. А тэнд байна тухайн шууд хариун гарна гэсэн. Шууд тэр өдрийн хариун гарна гэсэн. Тэгэхээр бид нар тухайн одоо нэг шилэл өнө Венерс гэдэг курс бидэртэй хамтарч байгаа. Тэр олимпиадын засах үйл ажиллагаа бол гадны одоо хяналттай ийм одоо шударга болно гэсэн. А дээрэс нь манай одоо энэ төслийн гол зорилго бол яг англи хэлний хичээлийн одоо хүрээнтэй Монгол хэмжээний английн хичээлийн одоо тэр тухайн стандарт хэрэгжилт ямар байна гэдэгт төвшин ямар байна гэдэгт бас үнэлэлт өгөх зорилготой учраас англиний боловсролыг маш эрх тэгш олгох тэг одоо хүүхдүүд бүгдээрээ бас нэг системтэй мэдээлэлтэй мэдлэгтэй суралцаасаа их сайхан одоо хилтэй болоод гадны сургуульд суралцах дээр үе таалга нэгэсэ гэдэг тийм чин зорилго байгаа. Тэгэхээр Royal олон улсын их сургуулийн хүрээнд болохоор энэ Royal Nation болоод уламжлал болгон зохион байгуулахын олимпиад энэ жил бол анхдагаар энэ жил бол анхдагаар болж байгаа. А тэгэхээр жил өртсөн маш их олон хүүхдүүд оролцох байх. Тэгээ үндсэн одоо зөвхөн сургуульд манай Royal-ийн төв тэгэхээр үндсэн сургуультай одоо сурах зорилго гэхээс үүдээ бид нар гадны төр шилдэг 20-од их сургуультай яагаад гэрээтэй байд юм бэ те зөвхөн одоо Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэж одоо
бидний цацлаа хаардггүй. Бид нар гадны шилдэгтэй сурвалтад хамтарч ажиллаж байна. Хамтарсан дуал дэгрийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Аль болох одоо яг Монголд ингээд Монгол одоо сурагчдаа, Монгол оюутнуудаа чадахжуулах, гадаашаа цацэл рүү сургах, тий? Хилийн чандад гарч суралцах тэр боломжийг маа сургуулиас ерөөхдөө нэгэн ингэж хангас өгчдөг гэж, тий? Тийм одоо нээлттэй байх чигэнд зорж ажилладаг. Тэгэхээр яг энэ Royal Nation-ийн одоо Road to USA буюу Америк хүрэх зам буюу Америктай хамтарсан хоёр дээр нэг Америкийн National University-тэй хамтарсан хоёр дээр нэг хоёр хөтөлбөрөө одоо амжилттай олцсон хүүхдүүдэд бэлгэх гээд байгаа байхгүй юу? Урамшуулах гээд байгаа байхгүй юу? Тийм үн төлбөргүй. Тэр яаж хоёр дээр нэмээд ярьж болно. Хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөр маань ингэдэг байхгүй юу? Тэр нөгөө грэдэ учраас эндээ нөгөө 2 жилийн сурчин. Тэгэхээр хүүхдүүд нэг оюутан байх төлөв байдал олоод авдаг байхгүй юу? Арга барьлаа. Сурах арга барьлаа. Тэгээд тэндээ очиод сурахлаараа 3 дахь курсээс шууд үзсэн. Яг л 1-2 дахь програмыг тэндээ хүлэн зөвшөрдөг. Нэмэлт кредит мэдээс сутлан гэсэн ойлголт байхгүй. Тэгэл 3 дахь курстээ тэндээ төгсөөл гадаад дипломтой. Ингээд өөрөөр хэлбэл одоо сургуулийн маань одоо эрхэм зорилго бол Монгол хүүхдүүд Америкийн төвшөнд болон дэлхийн ихтэй сургуулиуд сурах чадвартай шүү, өрсөлдөх чадамжтай шүү гэдэг оюуны багтаанд чинь бас харуулж өгөх гол үг таатай нээж өгдөг байхгүй юу? Үн төлбөргүй шүү дээ, тийм ээ, сургалтын төлбөр байхгүй гэсэн үг. Манай багш нарын хувьд ихээр нийтдээ бараг 8 орны 20-д 20 гаруй гадаад багш нартай. За суулцагчд маань оюутнууд маань болохоор бараг 7-8 орны тийм 7-8 орны англи хэлээр хичээлүүдээ үздэг учраас 2 жил одоо Роялда сураад 2 дахь жилдээ Солонгосч ч юм уу, Казахстан ч юм уу тийм Америк гэх зэрэг улсад очиж суулцахад одоо ерхдөө ингээд хэлн бэлтгэгдсэн. Альч орны хүмүүстэй англиараа яриад ингээд дадлагчаа сурцсан. Хичээлээ одоо 100% амьдралын англи дээр үзээд ойлгох хэмжээний болоод ингээд явдаг. Тэгэхээр тэр нөө бэлтгэх хусаа гэдэг нь маш чухал. За энэ олимпиадын шагналын сан дээр нэг нэмж хэлэхэд хоёр дээр нэмэхэн хоёр хөтөлбөрийн одоо Монгол дахь нэг жилийн хөтөлбөрийг 100% одоо тухайн энэ төлбөрийг одоо бид төрчлүүлж байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг осны тухайн олимпиадад оролцож байгаа хүүхдүүд эдийн засгийн нэлийн хэмнэлт гаргахын тулд одоо олимпиад оролцоод яг Америк сурах, гадаад сурах тийм ялангуяа манай хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийг сонгон одоо манайх руу аплай хийж байгаа оюутны сурагчдын хувьд маш том боломж юм. Royal Nation бол За, олимпиадын талаар түр жоохон хойш нь тавиад Роял сургуулийн дотор гүн рүү бас нэг жоохон ормоор санагдлаа л та бас. Яг одоо зөвхөн одоо боловсролын байгууллага гэдэг маань жилийн дөрөв үйлрэл амралтгүйгээр бэлтгэгдчихийдэг. Маш олон одоо багш оюутан сурагчдаа л одоо ингэ зөксөлтгүй хөдөлмөрлөж ийж бий болдгоо энэ сургуулийн одоо маш том орчин байгаа те. Тэгэхээр энэ орчноос гарч байгаа өөр өөр ямар төсөл хөтөлбөрүүд байгаа вэ? Одоо бол тоодохгүй бас хавар цаг болоод хүүхдүүд ихтэй сургуулаа сонгох үе ирж байна л та. Тэгэхээр энэ сонголтонд бас бид нэр багч болон нэмэр болох те. Магадгүй та ийм замаар явахыг хүсэж байгаа бол манай сургууль нэлттэй шүү гэдэг энэ бас ярилцлагыг үргэлжлүүлээ гэж бодож байна. За энэ бол нөгөө хоёр чиглэлээр байх магадлал өндөртэй гэж харж байна. Нэгдүгээрт нь 12 дугаар ангийн оюут одоо сурагчдад 6 чиглэлээр эсэнд суралцах юм боломжийг нээж өгч байгаа. За дөрөнд бас хэлсэн тийм ээ бизнесийн удирдлагын чиглэлээр энэ бол төрөөсөө гараад хөрвөх чадвартай мэрэгжил байхгүй юу. За 2 дугаарт нь олон улсын харилцаа 3 дугаарт нь нөгөө төрийн удирдлага энэ чиглэлээр 12 дугаар ангийн сурагчдаа тийм ээ. Тэгээд дөрөвт нь архитектор. За манайх одоо энэ жилийнс эхлээд Монголд одоо байхгүй тийм архитектрийн танхим байгуулчих. Олон улсын хэмжээнд одоо хүлийн зөвшөөрөлтгүй цэмжээгээрээ 20 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалттай. За тэгээд энүүгээрээ бас манайх бусад нэгтэй зэрэгулаас ялгарх болов уу гэж ойлгож байгаа. Тэгээд өөрөлдөө архитектор гэдэг чинь өөрөө дандаа бодтой нэг юм а зурж тийм ээ айгүй том одоо нуруунда одоо байхгүй том одоо ийм том батан цас үрэл явдаг байхгүй юу. Тэгэхээр одоо энэ мэрэгжлийн онцлог байна тийм ээ. Тэрнээ таарсан 20 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар тахин байгуулчих, лаборатори байгуулчих. Баг нь. Тэгэхээр энэ гарч байгаа хүмүүс маань бол одоо ямар төвшнийх байх вэ? Практиктэй төрөөсөн. Одоо ихэнх хүмүүс маань бол онл яваад байдаг тий. Гэсэн мэт практик байхгүй гэдэг юм одоо зурх одоо юмнууд нь дадал чадвар нь бол байхгүй байдаг. Энэгээр тавхан шинж нартай. Энэ жилийнс эхлүүлээд нөө манайх олон улсын иргэцүү. Одоо энэ бол ерөөсөн 12 дугаар сургуулийн сонирхлыг татчих болов уу гэж бодож байгаа. Шалтгаан нь болохоор Монгол хэлээр бол байгаад байгаа. Тэгээд зөвлөд одоо эргэцүүн чиглэлээр тий англи хэлтэй эргэцүүч бол байдаг.
Тэгэхээр энэ юг илэрхийлж байгаа нь вэ? Олон улсын гэрээ хэлцээр, олон улсын нөгөө харилцаа гэдэг юм дээр чинь Монголд ер нь аягүй дутагддаг байхгүй юу? Гэт тэр гэрээ хэлцэрүүдийг англи хэлээр нь ойлгож яг мэрэгжлийн түвшинд нь ойлгох чадвартай одоо иргэдийн тоо Монгол одоо хүмүүсийн тоо бага байгаа байхгүй юу? Гэтэл гадаадын одоо мэрэгчтэнүүд төрчрээд энийг хэлдэг юм заах нь шүү дээ мэрэгжлийн. Тэ мэ? Одоо мэрэгжлийн одоо иргэцэн хэл дээр иргэцэн хичээлийг нь орох нь байна гэж тийм ээ англи хэл дээр орох нь шүү дээ. Гадаадын одоо доктор профессор төрчрээд энүүгээр л одоо ерөөс 12 ангийнхаа одоо ерөөс их том боломж олгож байгаа юм л да. За хоёрдугаар нь болохоор магистрийн хөтөлбөр. Одоо ажлаа хийж байгаа хүмүүсүүдэд одоо зориулагдсан одоо хагассан өдрийн хөтөлбөр байгаа. Тэндээр тэндээр мөн адилхан 5 дахь өдрийн орой 4 цагаас 8 цаг хүртэл speaking listening-ээ сонсох гадаад багш англи хэлний нэмэлт хичээл орж ирж байгаа. Аа 5 дахь өдрийн одоо орой бохон. Инглээр нөгөө англи хэлээ дээшлүүлэх боломж бүрдээд хагарсан өдөр чөнгөө нөгөө 3 хөтөлбөр байгаа. Нэг дээр нэмэх нэг хөтөлбөр. Нэг жилийн энэ дээр бизнес удирдлагын магистртаа сураад үргэлжлүүлээд нөгөө American University нөгөө Австралийн сургуулиудаа сурах боломжтой. Ямар нэгэн нэмэлт кредит төлөхгүйгээр үргэлжлүүлээ сууд шууд сурах боломж нь одоо нэгдсэн байдаг. Тэгэхээр энэ онлайн одоо сургалтын одоо үндсэн дээрс сураад байгаа хоёр хөвгт байгаа. Минийх бол энэ нийслэлийн нөгөө там юу шүүхийн тамгын газар ажиллаж байгаа Тамир гээд нэг дээр нэмэх нэг дээр сурж ирсэн. Тэгээд нөгөө COVID-19-ийн нөлөөгөөр те хил хорой хаагдсан ч одоо онлайнаар сурж байгаа гэж байгаа. Тэгэл одоо нөгөө American National-ийн магистрийн зэргийн дипломтай сая одоо төгсөж байгаа. Тий шууд диплом шууд хүрээд идэг даалгаврууд нь шууд нөгөө онлайнаар явагдчихэ. Тий. Тэгээ манайх одоо энэ жил бас энэ онлайн одоо сургалт энэ ковид чинь бас их гоё юмд хөгжүүлж өгч шээ тийм ээ. Ингээд зайнаас сурах боломжийг одоо олгоод тэр манайх бол нэг сая 30 орчим сая төгрөгийн онлайн иж бүрэн нөгөө ангийг одоо бас ингээд хөрөнгө оруулалтаар ашиглаж эхэлж байгаа. Тэр нөгөө камеранд 360 градус хэрэгтэй. Багш өдрөд их гоё байгаа хөөх. Камерын өмнө ингээд шигтэй суугаад ахгүй чөлөөтэй нэг самбарлууга яваад нэг нөгөө хөгтүүд рүүгээ харьцаад нөгөөх нь нөгөө тарааж өг материалаа ингэж өгөө чөлөөтэй ингээд хичээл явуулах орчин төслийн бүрдүүлсэн. Тий, танхимд байгаа юм шиг. Тэгэл одоо нөгөө камерын багш хаашаа явах нь дагаж яваал ингээд бүх хөгтүүд яг ингээд үзэх боломжтой. Хоёрлоо шилжээ, самбарлуугаа шилжээл, үзүүлэн таниулах материал руугаа шилжлээ, төрлөөгөө шилжээл, хөгт рүүгээ харьцуулах, хөгт рүүгээ шилжээл. Ингээ хөгтүүд юм асуухлаар баг шууд харилцах боломжтой. Ерөөсөө тэгээд нэг танхимдаа сурж байгаа нь ерөөс ялгаа байхгүй болж байгаа байхгүй. Тэрүүгээр их давуу шинж чанартай онлайн одоо бүх бүтэ лаборатори ашиглалтанд орсон ба. Хаврын одоо эсэлтийн үед хэлэхээр манай магистр эсэлт маань нэлийн олон улсын одоо өөр өөр орноос онлайн тэм 100% онлайн анги нэгдсэн. Тухайлбал манайхаас одоо маад одоо энтгэг болоод Америкаас суралцж байна. Гадаад хүмүүс за мөн хятад тусаас суралцж байна. Тэгэхээр ер нь бол магистрийн хаврын эсэлт маань бол нэлийн бас идэвхтэй явагдаж аага манай технологийн твшил гарсантай холбоотлоод 100% одоо танхим маань нэлийн юм хэрэгжигд болж байгаа. Саний манай багшийн маань хэлсэн шиг те. Тэгэхээр бид нар нөгөө нэг бүх юм ингээд цахим шилжилт, дижитал шилжилт рүү явж гээд, дижитал шилжилттэй хослоо сургалтын арга технологи хүртэл өөрчлөж гээд, сүүлийн одоо олон улсад ямар технологи хэрэгжилж гээд, ямар дэвшил гаргаж гээд, тэр болгоныг нь манай сургууль судлаад ингээд сургуультаа тогтмол хэрэгжүүлдэг. А түрүүн шинэ цэцэг докторийн хэлснээр манайх архитектурын хөтөлбөр дээр 100% одоо яг практикт суурилсан лабораторийг тогтоолж байна. Тэгээ Монгол хэмжээнд томоохон одоо архитектурын хөтөлбөр хэрэгжүүлдэг сургуулийн хувьд ч гэсэн ийм лаборатори байдаггүй. Тэгэхээр манай сургууль болохоор практик дээр оюутныг хөгжүүлэх цаашлаад одоо ажлын байр нэр гарах хүртэл нь ажлын байрын зуучч өгдөгөр бас даваа талтай. Саяхан багш манаас career fair үйл ажиллагааны талаар бас дурдлаа. Career fair дээр манай сургуулийн одоо 100 гаруй хүүхдүүд үйлдвэрлэлийн дадлагын ажлын байраар хангагдаад нийтдээ одоо нийт төсөвчдийн 40% нь ажлын байраар хангагдсан юм сайхан таатай мэдээлэлээр дээр очив. Төсөөгүй байгаа. Эсвэлийн 5-6 жилийн статистикийг харахад Роялийн одоо төсөвчдийн ажлын байранд хамарталт нь 90 гаруй хувьтай ингэж явагдаж байгаа. Тэгэхээр энэ төсөвчдийн судалгаануудыг маш их хийдэг. Тэгээд ялангуяа одоо нэг яагаад бид нэдрийг энэ таваа талуудаа яриад байна гэхээр нэгдүгээр одоо англи хэлээр яг сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Яг англи багш нар доктор профессор хичээлээ заалгаж байгаа. Тийм одоо сургууль одоо Монгол хэмжээнд маш цөөн. Яг ингээд манай хавь доктортой үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиуд энийг. Тийм учраас бас англиний олимпиадыг манайх одоо ингэ чухалчилж авч үзээд уламжлалт болгон зохион байгуулахаар Royal National-ийн
үйшаттай төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ олимпиад зөвхөн нэг янзаараа явагдахгүй, дараа жил нь бид нар тэ ярилцлагын шаттай арай агшин төвшөнд тийм. А энэ жил болохоор ингээд ЕШ-ийн шалгалтын 5 сүүлийн 5 жилийн одоо прогноз параметроор шалгалтын материалаа гаргаад 12 дараа ингээд төгсөх өдрөө яг ийм чиглэлээр ингэж явагдана гэсэн тийм зөвлөгөө өгөөд ерхий боловсролын сургуулиуд болон боловсролын газрууд руу тухайн олимпиадын талаар мэдээллийг хүргээд аан түүшлэн бизнесийн байгуул буюу одоо МЦСКОГ болгосон ингээд бидний төслийг дэмжиж гин Венес гээд англиний сургалтын төвөөс ингээд дэмжиж гин за тэр тусгай тогтнолын ордон одоо социал демократ оюутны холбооны зүгээс бидрийг танхим байраар ингээд хангаж гин тэгэхээр энэ төсөл маань цэвэр нөгөө сайн дурын болоод тухайн одоо яг 12 дугаар ангийн сурагчдыг яг ингээд боловсрол мэдлэгийн дэмжих, англи хэл сурах хүсэл эмзлийн дэмжих ийм төсөл байгаа. Тэгээд Монголсын хэмжээнд бол яг ийм 50 сая төгрөний шагналын сантаа ингэж урамшуулж байгаа ийм олимпиад бол зохион байгуулагдаж байгаагүй. Тэгэхээр 12 дугаар ангийн сурагчд маань одоо төсөж сурагчд маань бүгдээрээ дагийн олимпиадад хамрагдаад те а тухайн хэлний төвшин маань бас би ямар шатанд явж байна вэ те одоо англиний улсын шалгалт одоо энэ эсэлтийн ерхий шалгалтын өмнөх ийм сунгаанд ороод өөрийнхөө төвшинг бас мэдчих юм бас юм давуу тал болж байгаа байхгүй юу. За баярлалаа. Тэгэд бидний хүргэх мэдээлэл бол асар их байлаа. Ярилцах цаг маань бага байна. Тэгэд үнэхээр олон ажлуудыг төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлээд гарсан одоо оюутнууд нь үнэхээр одоо бас Монгол улсынхаа төлөөлөл болоод одоо Монгол улстад төдийгүй дэлхийд танигдсан ийм сайхан төгсөгчдөр бахархдаг сургуулиудын нэг бол яах аргагүй оюул олонсыг сургууль байдаг. Тэгэд та бүхнийхээ ажил үйлс өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгэд илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас үзэгч та бүхэн маань дэлгэцийн доор гарч байгаа утсууд руу холбогдсон бас авах боломжтой. Тэгээд бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхний ажилд бас амжилтыг хүсье. За манай сургуулийн одоо танилцуулах юм боломж болгосон UPS-ийнхаа хамт олондоо арилын улам их өндөр амжилтыг хүсэн ирээё. За баярлалаа. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ зочдоо дахин танилцуулаад ярилцлага өндрлээ. За Роял Олон улсын сургуулийн багш доктор профессор Чинцэцэг. За Роял Олон улсын сургуулийн маркетингийн албаны дараг Баяр Цэнгэл нар бид бүхэнтэй хамтдаа кофе цай болон уулзлаа. За үргэлжлүүлээ UPS лицтэйгээ хамтдаа гараад зүгтэй төр баяртай.